Энэ өдрийн мэндийг хүргэе. За би юу яах гэсэн эдийн засгийн хөгжлийн яамны сайдаас энэ сүүлийн 2021-ээс 2025 оны хөгжүүлэх үндсэн чиглэлийн хэрэгжилт тайлан дээр болохоор 67.7%-гээ гарцсан. Гэхдээ үүнийх нь 20% нь яг одоо хэрэгжээд дуусаагүй байгаа ажлууд байгаа юм байна. Тэгэхээр түрүүн та хэлсэн яг манай яамны судалгаагаар бол бараг 50%-тай хэрэгжсэн. Тэгэхээр энэ хэрэгжээгүй төлөвлөгөөгөө одоо яах вэ? Үргэлжлүүлэх юм уу? Эсвэл одоо шинээр төлөвлөөд хэрэгжээгүйг нь орхиод явах юм уу? Энэ дээр одоо яг ямар одоо бодлого баримталж энэ 5 жилийн төлөвлөгөөндөө баримталж байгаа вэ гэдэг нэгдүгээр асуулт. Хоёрдугаар би эдийн засгийн хөгжлийн яамны сайдад бас захимаар байна. Шинжлэх ухаан манай хөдөө аж ахуйн гол шинжлэх ухааны хүрээлэнгүүд эдийн засгийн хөгжлийн яам дээр байдаг. Гэвч ирэх одоо 5 жилийг тодорхойлохдоо ахаад ийм системтэй зүгээр ийм гоё одоо лоозонтой ийм өргөн хүрээвтэй наривчлагдаагүй ерөнхийлсэн ийм ажлуудыг төлөвлөмөөргүй байгаамаа. Хөдөө аж ахуйн салбарыг одоо эдийн засгийн тулгуур салбар болгож хөгжүүлье гэх юм бол тогтолцоогоор нь өөрчлөгч харахгүй бол болохгүй байгаамаа. Хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүний экспорт сүүлийн 5 жилийн хугацаанд 2020-оос 24 онд жишээлбэл 0.6%-тай 2023 онд 3.4%-тай 2024 онд 2.8%-тай байгаамаа. Бодит дүнгээрээ ер нь бол бүтээгдэхүүний экспорт буурж байгаа. За нөгөө талдаа хөдөө аж ахуйн төсөв сүүлийн 5 жилийн хугацаанд нэг дахин өссөн. Буюу 2 их 80 төгрөг бид нар зарцуулчихсан байгаа. Хөдөө аж ахуйн салбарын бүтцийг хараад үзэх юм бол төсвийн бүтцийг харах юм бол төсвийн 60% нь нөгөө бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих хөнгөлтэй зээлийн хүүгийн хөнгөлөлт, дата, урамшуулал бүгд орж байгаа. Тэгэхээр нэг талдаа бид нар ингээд төсвөө нэмээд байгаа, дэмжлэг үзүүлээд, зээлэр хөрөнгө оруулалтад зарцуулаад байгаа юм шиг боловч нөгөө талдаа ерөөсөө энд хүнсний нийлүүлэлт нэмэгдэхгүй байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн чинь олширхгүй байна. Бид нар ерөөсөө импортоос хараат улс болж байгаа гэдгийг би онцолж хэлмээр байгаа. 49% нь импортоор бид нар эрэлтээ хангаж байна хүнснийхаа. Тэгэхээр энэ хүнсний бүтээгдэхүүний индекс одоо яагаад хэрэв нийлүүлэлт нэмэгдсэн бол үн буурах ёстой. Гэтэл 86 пунктээр нэмэгдсэн байгаа хүнсний бүтээгдэхүүний хүнсний бүтээгдэхүүний индекс. Тэгэхээр энэ дотоодоосоо нийлүүлэлтийг хангах, чанарт суурилсан нөгөө үнийн тогтолцоо, өртгийн сүлжээ өсгөх бүтээмж гэдэг асуудлууд ер нь орхигдсон байгаа даа. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн салбарыг бүр углуурлагаар нь дахиж бүр реформ хийж ингэж тогтолцоогоор нь өөрчлөхгүй бол бид нар маш их хэмжээний мөнгө улсын төсвөөс татвар төлөгчдийн мөнгийг үргүү зараад л байдаг хүнсний дотоодын үйлдвэрлэл нэмэгдэхгүй, нийлүүлэлт хангахгүй яваад байгаа. Тэгэхээр энэ дээр эх 5 жил эдийн засгийн хөгжлийн яам шинжлэх ухаанд суурилсан одоо шинжлэх ухааны хүрээлэнгүүд нь байгаа. Эдийн засгийн хөгжлийн яам илүү эдийн засгийн одоо ийм тулгуур салбар болгож хөгжүүлэхийн тулд юуг тусгасан бэ гэдгийг би асуумаар байгаа. За ингээ хоёр асуулт. За. Учирлаг шүү. За энэ 24 оны сонгуулийн дараа байгуулагдсан засгийн газар бүт сүрэлтгүүний хуулиндаа өөрчлөлт оруулад шинжлэх ухааны салбарыг эдийн засгийн хөгжлийн яамд харьяалуулсан. Хөгжлийн бодлогын баримт бичгүүдийг боловсруулдаг яам нь шинжлэх ухааныхаа салбарыг удирдах нь өөрөө ач холбогдолтой юм а гэдгийг сая энэ 5 жилийн чиглэл боловсруулахад бол би бас өөрөө олж харлаа. Яагаад вэ гэхээр энэ 5 жилийн чиглэл бол шинжлэх ухааны академийн оролцоотойгоор бичигдсэн. Одоо багжуулганы салбаруудаар манай төрийн захиргааны төв байгууллагынхаа очоод нөхцөл байдлаа дүн шинжилгээгээ танилцуулаад ингээд шинжлэх ухааны салбар бол оролцсон. 6 багжуулганаар хэлцээд шинжлэх ухааны академи их чуулганаар хэлцэж баталсан. Тэгэхээр анх удаа бид нар 5 жилийн чиглэл 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрч бай бодлогын баримт бичгүүдийг боловсруулахад шинжлэх ухааны салбараа дайчилж ажиллаж болж чадсан. Тийм учраас энэ олон хүрээлэнгүүд бол олон салбарын хүрээлэнгүүд хэдийж энэ бол шинжлэх ухааны салбар хэрэглээний судалгаа хийх үүргийг хүлээж байгаа учраас нэг газараа төвлөрөх нь бол ач холбогдолтой. Хэрвээ хүрээлэнгүүд одоо салбар руу шилжвэл за бас нэг улс бол нэг хэрэглээний судалгаагаа хийхч одоо нөхцөл байдалгүй болоод ингээд салбар болгоны өдөр тутмын асуудал тусалцаа үзүүлдэг нэг юм байгууллага болчих эрсдэлтэй байна гэж
ер нь том агуулгаараа бол харж байгаа. 21-с 25 оны 5 жилийн чиглэл байгаа. Энэ 5 жилийн чиглэл дээр нийцлийг нь харж бид нар шин төслөө бол боловсруулсан. Аудитын дүгнэлт гарсан хэдий ч хэрэгжиж дууссаны дараа үр дүн наривчлан дүн шинжилгээ хийх ёстой. Зарим нь нөгөө хугацаа нь бас болоогүй учраас хэрэгжээгүй гэдэг ийм үр дүн бол гарцсан байгаа. Тэгэхдээ хэрэгжиж хугацаанд дууссаны дараа үнэлгээ өгнө. За 21-с 25 оны 5 жилийн чиглэлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн хавсралтад нийтдээ нэг 73 төсөллийг бид нэр энэ 5 жилийн чиглэл рүү татаж авч оруулсан. Энэ дээр юу вэ гэхээр санхүүжилт шийдвэрлэгдээгүй мөртлөө хэрэгцээ шаардлагын хувьд өндөр social impact өндөртэй төслүүдийг ангилаад хэрэгжиж байгаа төслүүдээс нэг 20 санхүүжилтийн их усүр шийдвэрлэх шаардлагатай төслүүдээс нэг 20 тэзүү зураг төслийг шаардлагатай төслүүдээс нэг 13 төслийг татаж авсан. Хэдийгээр санхүүжилт тэзүү аль аль нь хийгдэггүй ч гэсэн 13 төслийг авч явахгүй бол салбарын үр дүнд нөлөөлөх одоо заавал тэрийг явуулж идээр салбарын үр дүн буюу дээрэс нь үндэсний үр дүнд нөгөө индикатор дээр нь ахиц үзүүлэх шаардлагатай учраас заавал одоо татаад явсан гэдгийг бас хэлье. За тэгээ хөдөө аж ахуйн бодлогын асуудал дээр энх хоёр сайд хариулна. Энх хоёр сайд. Энх хоёр сайд микрофон. За хариулъя. Мантхай сайд ер нь үг хэлэх болгонд бол хөдөө аж ахуй сүүлийн 5 жил уруудаад байна гэж яриад байгаа юм. Хаанаас ямар тоо ав юу хараад байгаа юм ерөөсөө ойлгохгүй. Монгол улсын статистик ерөнхий газрын мэдээ бол өөр л заагаад байх юм. 2020 онд хөдөө аж ахуйн салбарын ажил хүчний тоо 525 байсан. 24 жилээс тэр 652 мянга болж өссөн. 120 мянган хүн хаанаас гараад ирв? Хөдөө аж ахуйн экспорт 2020 онд 421 байсан. Одоо 977 сая. Нэг дахин нэмэгдчихэд байна шүү дээ. Зөвхөн энэ онд хэд ажил хүч 48 мянгаар нэмэгдчихэд байна. Сая ноолуурын боловсруулсан ноолуурын экспорт өнгөрсөн оны мөн үеэс 5 дахин нэмэгдчихэд сая өнөөдрийн тоо гарч байна. 100 сая доллараар өсөж байна шүү дээ. Тэр энэ өсөлтөө баталгаажуулахын тулд энэ бодлого. За цаг нэмж өгье. Минут нэмж өгье. Энэ амжилтаа баттахын тулд хүн сүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийнхээ боловсруулалтын хүчин чадлыг 50% нэмнэ эх 5 жилийн дотор гэсэн зорилт тавьлаа. Энэ дотроо энэ мань өөрөө маш олон гүнзгий агуулгатай. Мал аж ахуй, газар тариалан, бэлчээр ашиглал, ус чуулалт, үр сорт, хөрс хамгаалал, ашигт шимт мал сүрэг, үржил селекц, ингээ хөнгөн үйлдвэрийн боловсруулалтын төвшин, экспорт гэсэн бүгдэн одоо хүрээх хамарсан 10 гаруй том бодлогын асуудлыг оруулж ирж байгаа зүйл шүү дээ. Энэ 3 минутанд багтаж хариулах болцоолаа. Өөдрөг байгаа. Танд арга ухаан мэрэгэн санаа байвал тэрийг санаа гаргаач. Ерөнхийд хоосон ингээд дайраад байх юм. Ингэж өөрчлөмөр байна энийг. Ингэж бодлого бол гаргамаар байна гэд. Ажил хэрэг санал ярил л да. Тэр чинь хэрэгтэй байна шүү дээ. Тэр чинь хүлээгээд байна шүү дээ. Мантхай гишүүн нэмэлт цаг. За тоо бол худлаа ярьдгүй. Тэгээ тийм учраас би эдийн засаг хөгжлийн яамнаас асуугаад байгаамаа. Арай эдийн засаг суурьтай салбарыг одоо хөгжлийг бүтцээр нь өөр төвшөнд харах учраас би мэрэгжлийн одоо яамнаас нь асуугаад байгаа. Шинжлэх ухаанч одоо яг шинжлэх ухааны хүрээл нь өөрөө дэрэгдээ байгаа учраас хэрв өнөөдөр нийлүүлэлт нэмэгдсэн бол яагаад хүнсний бүтээгдэхүүний үн өсөөд байгаа юм бэ гэдгийг энгийн би зүгээр supply demand-аас би зүгээр эдийн засгийн энгийн би ойлголт асуугаад байгаа юм. Нийлүүлэлт өнөөдөр нэмэгдээд сүүлийн 5 жилийн хугацаанд улсын төсөв нэг дахин нэмэгдсэн. Экспортын чинь дундаж нэгжийн үн унаад байгаа. Хасах 0.6% унтсан байна. Яагаад өнөөдөр тэгвэл хүнсний импорт жил ирэх тусам нэмэгдээд тэгсэн мөртлөө хэрэглээний үнийн одоо хэрэглээний индекс өөрөө 61 пунктээр нэмэгдсэн. Хүнсний үнийн бүтээгдэхүүний индекс чинь 86. За хин хариулах. Ажлын хэсгээс хин хариулах. За. Жин хоёр. Энэ хоёр сайд.
Эдийн засгийн сүүлийн жил бараг 3 дахин тэлжлээ шүү дээ. Орлого нэмэгдчихлээ. Хэрэглээ өсөж байна. Хэрэглээгээ дагаад импортын тоочин хэрэглээний импорт өндөр гараад байна шүү дээ. Нөгөө талаас дотоодын үйлдвэр нийлүүл тасралтгүй нэмэгдэж байна. Газар тариалан өсөхгүй гэдэг өссөнгүү мөнгөнийхөө хэмжээнд өссөнгүү гэж яриад байх. Хүний иддэг гурал хэрэглээний хэмжээ тэр тогтсон төвшөндөл байгаа шүү дээ. Амьдрал сайжирсан гэдэг 3 дахин илүү гурал идэхгүй шүү дээ. Тэр орлогонд бусад хэрэглээлүүг гараад байгаа байхгүй да. Бусад өөр сонголт руу яваад байна шүү дээ. Зөвхөн хүнсний хувьсгалын үр дүн гэхэд сая бид нар статистик гаргаж ийлээ. 53 шинэ үйлдвэр шинээр цоошноор бий болоод 1000 гаруй бүтээгдэхүүн шинээр худалдаанд нийлүүлэлтэнд очсон байна шүү дээ. Тэгэхээр энэ ажлын хэсгийн одоо манай хөдөө аж ахуйн актив улсууд хариулаач. Энэ салбар унаад байгаа мó? Энэ хүний яриад байгаа үндслийг тайлбарлаад өгөө. За. Учирлаг шүү. Учир цаад. За өмнөх 2 жилд цуудгээд бас яг унснаа бодох юм бол хөдөө аж ахуйн салбар бол 36% өссөн. Тэгээ энэ бол өнгөрсөн 2 жилд энэ ч бас уналттай байсан шүү дээ. Тэр өссөн гэвэл тоон дээр ярил өссөн. Тэгвэл мэдээж бид нар хөдөө аж ахуйн салбар цаашдаа одоо олон татаасуудыг өгдөг. Энэ татаас болгон дээр exit стратегийг одоо бас гаргах хэрэгтэй. За олон тулгуурт болох хэрэгтэй. Энэ гадаад худалдааны хийж байгаа олон хилцээрүүд байна. Энэ Евразийн хилцээрийг ч гэсэн их хуралд оруулж ирнэ. Хөдөө аж ахуйн бараа экспортод гаргах стандартыг хангуулах ажлууд байна. Тэгээ олон асуудлууд байгаа юм. Тэгээ ингээд шатшаттай шинжилээд явна. А зүгээр тооны хувьд бол өмнөх 2 жил байснаас бол өсөлтөө бол байгаа. За, Ванзарагчийн төвшин.